Эерэг, гэгээлэг, сайн, сайхан, боломж. Эдгээр үгс тархинд юу бүтээдэг гэж үзэл бодлоо өөрчлөх хүчийг бүтээдэг. Сэтгэлийн эрүүл мэндэд тань анхааран туслах амьдралын үчиг нэвтрүүлэг эхэлж байна. Өдрийн мэнд гэрүүлээ радио 104.5 сонсогч танд амьдралын учиг сэтгэл зүйн нэвтрүүлгийг хүрэхэд бэлэн болсон байна. За бид өнөөдөр мөн шинэхэн зочдтойгоо за сар болгон бидэнтэй хамт ярилцдаг 11 наснуудтайгаа оролцоход бэлэн болсон байна. За өдрийн мэнд. Өдрийн мэнд. За тийм ээ, одоо дөнгөж сая таны сонссон хоолой бол 6 дугаар ангийн сурагчдын хоолой байлаа. Тэгээ гэрүүлээ радио 104.5 гэсэн та фэйж хуудасаар яг кирилл монголоор бичээд ороод ирэх юм бол та биднийг бас давхар сонсох боломжтой байгаа шүү. За бид нар бас гоё комментээ өнөөдөр харж байгаа тий. За тэгээд бидний өнөөдрийн сэдэвтэй хамт байгаад та бас өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлээсэй гэж хүсэж байна. За тэгэхээр өнөөдөр бид хамтдаа шудраг байдал гэдэг нь гэдэг зүйлийн тухай хуваалцсанаа. За тэгээд 6 дугаар ангийнхны хувьд шудраг байдал гэдгийг ер нь юу гэж ойлгож, юу гэж мэдэрч, бас юу гэж бодож байгааг бүгдээрээ хамтдаа сонсгол таны хувьд бас шудраг байдал гэдэг нь яг ямар зүйл юм бэ? Та энийг яаж мэдэрдэг юм бэ? Та энийг ямар үед яаж гаргаж илэрхийлдэг вэ гэдгээ бас бидэнтэй хуваалцаад хамтдаа ярилцаад яваасаа гэж хүсэж байна. За яг одоо тантай хамт манай 1-р эфирээс найруулагч Мизу, хөтлөх сэтгэл зүйч Гэрлэмний би байна. За гурлаа сэдв рүү гарах уу? За. За шудраг байх гэдгийг сонсоод уншаад та хоёр мэдсэн байсан шүү дээ сэдв. Та хоёр том болчихжээ тий. Сэдв мэдвэ мэдэхгүй ирдэг байсан чи. Facebook-ээс харцсан шүү дээ аль хэдийн энэ төр гээд. Багш ингэсэхгүй. Манай найз энэ үүд нь хүлээж исэн шүү дээ. За. Тэгсэн чинь энэ манай 104.5-ын пэйж үзэг огч хагаад энэ ундран ганц үт гэнэ энэ та хоёр оо гэсэн чи тийм биш гэсэн чи сэдв нь өөр би бүр гайхаад аа юу илээ гэсэн чи өнөөдөр сэдв тэгэл мэдчихэж байгаа юм чи. Тэгэл мэдсэн юм уу? За тэгээд юм бодогдов. Юу ч бодог орж ирсэн. Юу ч бодог орж ирсэн үү? За ганц хувьд шудраг байна гэдэг нь гээд шудраг гэдэг үгийг бодсон чи юуны тухай орж ирэв? Тэгэхгүй одоо тийм хууль бус те үнэн бус. Тэгэхгүй ер нь нэх юм бодоогүй. Тийм үү. Бодогдохгүй. За тэгэхээр хүмүүс ингэж ярьдаг. Шудраг зан чанар гэж ярьдаг. Ааха. Хүмүүст ингээ ерөнхийдөө 49 төрлийн зан чанар байдаг гэж үздэг юм л та. За. Тэрэн дотор шудраг зан чанар гэж бас байдаг. Ааха. Тэгэхээр ер нь одоо хэр шудраг одоо зан чанартай хүн бэ? Эсвэл би хэр шудраг зан чанар надад хэр их байдаг вэ? Гэд яг чин шударгаар өөрөөсөө эхлэх төхөө бүгдээрээ яриагаа. За. За шудраг зан чанар чамд ер нь хэр их байгаа бол яг юун дээр ямар үйлдэл гаргаснаа чи тэргээ би бол шудраг байна гэж бодож байгаа юм. За манай сонсогч бас шудраг байдлыг манай хоёрт юу гэж хэлмээр байна? Өөрийнхөө үзэл бодлыг гэрүүлээ радио 104.5 пэйж хуудасны лайв стрим дээр шууд бичих боломжтой шүү. За. За тэгвэл ингээ орж ирэхгүй байгаа бол бүгдээрээ шудраг хүн гэж ямар хүнийг хэлнэ гэж бодож байна? Шудраг хүн. Шудраг хүн гэж одоо жишээ жишээ хэлээд юм. Ингээд нэг хүний үдгийг хулгайлчаа зэв. За. Аа тэр хүн нь мэдээд миний үдгийг өгөөрэй гэсэн чинь би аваагүй гэд худлаа яриад тийм. Ер нь одоо шудраг бас ер нь нэг санаа авч ирэхгүй байна. За. Мэдэхгүй. Шудраг асуултаа мартаад тийш шүү. Шудраг хүн гэж ямар хүнийг хэлэх юм бол? Шудраг хүн гэж юм ээ үнэн байтаар нь хүмүүст хүргэдэг хүнийг хэлдэг болов? Одоо жишээлбэл саяны ганц увдыг ярьсан жишээг үргэлжлүүлчихээ л да хоёлаа. Чи хин нэгний ямар нэгэн буруу зүйл хийж байгааг нь хараад юу болсныг нь багш нь асуух үед чи тэрний үннийг хэлж чадах уу? Чадна. Боддоор нь. Чадна. Гэтэ нөгөө хүүхд чинь хэцүү байдалд орно доо. Тэгэл шударгаар шийдүүлээрэй л зөөлөн л байх л гэж. Аа, шударгаар шийдвэл илүү зөөлөн байх байх гэж юу? Аха. За тэгвэл гэртээ очиод аав ээждээ үннээ хэлэхгүй, шударгаар нь хэлэхгүй, үнэн боддоор нь хэлэхгүй худлаа ярьж байсан тохиолдол ер нь хэр их вэ? Зөндөө байгаа. Жишээ нь юун дээр тэр илүү их гарч ирдэг? За, ганц удаа чи яагаад өнөөдөр оройтчих гэсэн чинь харин багш энийг хийж дуусгаад яв гээд тэгээд би сууж байгаа дуудсан гэхүү, эсвэл гадаа хамт хавар болцсон шүү дээ манайхан, тийм, гадаа хамт тоглож байгаад оройтсан гэд үннээ хэлэх юм уу? Шударгачаад ингээл ийм жижиг юм дээр гарч ирэх юм шүү дээ. Аха. Тэгээ одоо үннээ л хэлэхээс ямар загнах биш. Аа. Загнахгүй учраас үннээ хэлнэ гэж юу? Миний бодлоор заяо, хүүхэд ингээд худлалдаг шалтгаан нь шүү дээ. Анх удаа үннээ хэлж байхад чи худлаа яриад байна гэж загнах юм бол тэгэл. За, энэ хүн ерөөсөө намайг ойлгохгүй мэн гэдэг үйл бодолтой болоод үннээ хэлэхээ болдог, татгшоо болдог гэж боддог. Аа, тэгвэл бид нар бас хүмүүсээс болоод бидний шудраг байдал өөрчлөгдөх гээд байдаг гэж юу? Тийм, магадгүй. Бас байж болох юм, тийм. За, Ундрмыг өнөөдөр яагаад оройтваа? Гэрте очсон чи гэрийнх нь бүүн ууртай байна. Уурл ууртай байна. Төсөөлж байгаа шүү хоёлаа. За юу. Нүс Ундрмын гэр бүлийнхнийг ууртай гэж хэлээгүй шүү. Төсөөлж байгаа шүү. За. Тэгтээ чи яг үндэ түрүүн нэвтрүүлэг эхлэхээс өмнө чи хаваршсан гэсэн шүү дээ. Аха. Хаваршаад гадаа тогломор санагдаад. Аха. Тэгээд оройтод ороод ирсэн. Гэтэ ээж чинь чамайг гадаа тоглож байгаад оройтсан гэдгийг мэдх юм бол уур нь илүү их хүрнэ. За, төсөөлөл. Чи одоо юу гэж хэлэх вэ? Хариултаа хэлье. Хоёул яг үннээр нь. Тийм нөхцөл байдалд орох юм бол хоёул юу гэж хэлэх вэ? Хичээлээ тараал тэгэл найзуудтайгаа тоглож юм бол гэж хэлнэ шин. Тэгэхгүй бол тэгэл угаасаа ээжээс би бол юм нуусан ч бодлого баригдчихдаг. За, тэгвэл бид гурвын эхний хариулт бол шудраг хүн гэдэг нь үнэн бодит байдлыг хэлдэг хүн юм байна. Зөв үү? Мөн үү? За. За, тэгвэл хамгийн сүүлд чи шудраг бус байдлыг юунаас мэдэрсэн бэ? Шудраг бус байдлыг. Тий. За, үгүй. Шудраг бус байдлыг. Багш одоо шудраг хандсангүй, тэр ангийн хүчин чамд шудраг хандсангүй, ээж чинь чамд дүү. За. За, жишээ гараад ирлээ. Манай дадлагын багш жишээ биш нь бол бодит амьдралаас сэтгүүлэн бүтээв. За. Манай дадлагын багш гэдэг хохоо ишин дадлагын багш ирсэн. Тэгсэн чи ингээд манай 5 баг болж хуваагдаад нөгөө нэг хичээлүүдээ ингээд сэргэн санах гээд дасгал ажил тэгээд аль их одтой болсон баг нь ялагч болсон хгүй юу. Тэгсэн чи ингээд сүүлд нь яг шалгаруулах болсон чинь манай нэгдүгээр баг, тавдугаар баг хоёр яг ижилхэн 2-2 одтой болсон. Тэгээ би тэд бүр ингээд дахиад нэг юм хийчихэл даа гэсэн чинь тэр агш энэ хөвгүүд нь их байгаа юм чинь хөвгүүдтэй багт нь энэ одыг үгүй энэ ялагч тодруулах юу гэглөө гэлтгсэн. Би тэд бүр гүн уур заяа. Яаж яхад нөгөө нэг багш шууд ингээл 1 2 3 4 5 хүртэл тоолоод нэгүүд нь нэг баг болоо суучсан аахгүй юу. Тэгэл тэр чинь угаасаа эрэгтэй эмэгтэй гэж ялгасан юм байхгүй. Яг тэгэл багшийн тоолж өгснөөр л битгээд нэг баг бол сууж байгаа штэ. Тэгсэн чинь манай багт хөвгүүд хийсэн бол бас ялагч болох боломж байсан аахгүй. Тэгээ манай багт нэг хөвгүүн байсан. Тэгээ тэр хөвгүүн манаас айгүй мундаг оролцсон. Тэгэл битэд хамаг байдгаараа хичээгээл гэсэн чинь тэр дадлагын багш маань энэ хоёр хөвгүүнтэй багт нь ялагч өгсөн. Энэ хоёр өста хичээсэн, сайн хичээсэн гэд. Яг ижилхэн хичээсэн бол хоёр яг ижилхэн одоо авсан байх гэд. Тэгээ манай багийнх нь нэлээд уурлаад тэгээд шударга бус байна гэд гомдсон. За. Тэгвэл одоо хоёлаа ингэж бодъё. Тэр дадлагын багшийн оронд чи өөрийгөө тавиад үзтээ. Одоо тэр хоёр эрэгтэйг хичээсэн гэд одоо тэдний багт ялалтыг өгсөн биз дээ. Аха. Тийм шийдвэр гаргасан хүний оронд чи өөрийгөө тавиад бодоод үзтээ. Би л дахиад нэг дасгал ажилуулах л гэсэн. Тэгээл аль хурдан бодсны ч юм уу яг шударгаар тэгэл шийдэх байсан бол болох байсан баг. Яг хин хиндэ гомдлгүй. Тэгвэл л яг ижилхэн тэнцэн оноотой хийж хийж шууд рандомор нэгсэн гот. Яагаад тэгсэн юм бол? Мэдгүй. Багш ер нь манай дадлагын багш манай харанхуй хөвгүүнтэй 27 охинтой тэг хөвгүүдэд илүү сайн хандаад байдаг байхгүй юу? Тэгэд би жоохон тэрэн дээр гайхал гэдэг хүүхэд л хүүхэд шүү дээ гэдэг. За, энэ бол гэхдээ чиний бодол тий. Гэхдээ энэ хэр бодит бол чиний бодож байгаа бодлыг бусад хүмүүс бас яг тэгж бодож байгаа болов уу гэсэн. Аха. Манай баг тэгэл энэ 2 3 мөрөв дахь баг хүртэл Тэгж бодож нэлээд байгаа. өгтий. Тэгэхээр олуулаа бас тэгж бодож байгаа юм чинь арай хоосон бодол бол биш байх л гэж чи бодод байна уу? Аха. За, шудраг ус байдлыг тэгж мэдэрсэн. За, ганц уд юу хийсэн үү? Жишээ орж ирсэн үү? Аа тэгсэн. За чи босч байгаа дэрмээр байгаа бодлоо. За. Яг өнөөдөр өглөө зөө. Оо за. Сая би яг ийшээ ирэхээс өмнө нэг юм тавталган зүүсэн байхгүй юу? Матын тавтлага гэд саяхнаас явж эхэлсэн. Тэгээд ингээд тоо бодож байгаа юм зөв. Ингээд бусд нь бүгдээрээ таарсан. Тэгээд би ганцаараа үлдээд юмаа дуусгаад явах гэсэн багш ингээд нэг хуудас нэг юм нүүр нэг тасгал хийлгээд тэгээд наатаа хийчих гээд тэгээд ёо жоохон уурлаа тэгээд хийгээд тэгснээ ингээд бусд нь зүгээр явцсан. Тэгээд дээрээс нь ингээд ямар даалгавар өгөөгүй зөө. Тэгээд би тэр тасгалаа арай гэж ажиллаа дуусаад ингээд яг нэвтрүүлгээсээ хоцорлоо гэд ийшээ ирэх гээд амар яарад явж исэн чинь багш дахиад тэрний нөгөө дараагийн юм нэг нүүр хуудас юм өгөөд нэг нүүр тасгал өгөөд тэгээд би бусд нь ийм даалгавар өгөөгүй гэж шудраг биш гэд амар уулсан. Чи юу? Тийм. Тэрийгэ илэрхийлсэн. Яагаад илэрхийлж чадаагүй юм бол? Мэдгүй тэгээд одоо багш тэгээд намайг одоо сайн сураад бодлогоо сайн ойлгосоо гэсэндээ л тэгж байгаа баг гэж бодсон. Гэхдээ тухайн үед чамд шудраг бус хандж байгаа юм шиг мэдрэмж төрсөн юм байна. Тэгвэл багшийнхаа оронд хоёлаа өөрийгөө тавьж бодож үзээлт чамд илүү даалгавар өгсөн шалтгаан нь юу гэж болохоор вэ? Одоо улам илүү хичээгээд математикаа сайн болгохын тулд. Тэгвэл тэгж үнэхээр яг тэгж бодоод чамд илүү их зүйл өгсөн байвал чиний шудраг бус мэдрэмж өөрчлөгдөх болов? Санагдсан мэдрэмж нь өөрчлөгдөх баг. Яагаад? Багш нь чамайг уг нь хичээгээсээ эсвэл илүү их зүйл сураасаа, илүү олон зүйл бодоосай. Манай ганц хувьд те энийг хичүүл бүр илүү олон зүйл ойлгочих магадгүй гэд өгсөн гэд хоёул оронд нь тавьж бодож үзлээ шүү дээ. Тэгсэн ч гэсэн чамд шудраг бус хандсан юм шиг санагдаад байна гэж юу? Яагаад? Мэдгүй тийм одоо нэгэнт болоод өнгөрцөн юм тэгээд залруулж чадахгүй байх гэж. Гэж бодож байгаа юм уу? Өндрөн хажуунаас сонсоход ямар санагдчих вэ? Надад бол жоохон гомдмоор санагдчих. Яагаад? Яагаад гэвэл зөвхөн ганц хувьдад суулгаж илүү даалгавар яг анги дээр нь хэлчихээд нөгөө хэд нь даалгавар өгөөгүй жиж юу яагаад гэрийн даалгавартнаас дахиад нэг их даалгавар өгсөн гэхээр бас жоохон ялгаж хэрцээд байгаа юм шиг санагдаад байгаа. Тийм үү. За. Ийм судалгаа байд юм ээ. 6 дугаар ангийнхан хүүхдүүд 6 дугаар ангийн хүүхдүүд гэдэг чинь одоо нэг ойролцоогоор 11 12 тий 10 за нэг 11 наснууд байгаа шүү дээ. Энэ хүүхдүүд энэ насан дээрээ шудраг бус байдлыг хамгийн өндрөөр мэдэрдэг гинэ. Хамгийн их мэдэрдэг. Өстой шудраг байсангүй, шудраг бус байна гэлвэр айгүй хүчтэй мэдэрдэг үе гинэ. Надад тэгж хандлаа гэд. Тэгвэл за гурлаа сая сургуулийн жишээ ярьлаа шүү дээ тий. Тэгвэл гэр бүл дээр юун дээр шудраг бус байдлыг илүү их мэдрэх гээд байдаг вэ бид нар? За манай дүүтэйгээ барьцдаг. Дүүтэйгээ барьцдаг. За жишээ нь юу вэ? Жишээ нь ингээл дүүд заяа өдөр болгон сүү авч өгдөг байхгүй юу? Өдөр болгон манад сүү уудаг заяа. Тэнгууд ингээд ерөөсөө анаа манаа би тэд ерөөсөө хүн биш юм шиг заяа. Манай дүүд л сүү авч өгдөг. Тэгээ би хаяа ууралж байгааг яг сүүнээс нь уудаг л та. За тэгвэл хоёлаа ээжийнхээ оронд өөрийгөө тавиад бодоод үзье. Аавынхаа оронд ч юм уу тэр дүүд нь сүү авч өгöd байгаа хүний оронд заяа. Яагаад илүү их сүү өдөр болгон дүүд нь авч өгöd байгаа юм бол? Тэрийг өссөн мэдэхгүй байна. Дүү нь хэдтэй? 3-тай. За. Яагаад дүүд нь өдөр болгон сүү авч өгöd байгаа юм бол? Яг нөгөө нэг хаяа сүү авч өгөхгүй болохоор чинь нэхэд идэх байхгүй миний сүү хаана гэдэг. Тийм болохоор л зүгээр орилуулахгүй гэж авч өгдөг гэж болох юм байсан. Бас тийм байж болох юм тий. Ганц үд юу гэж бодож байна? Ундрамын дүү сүүний тухай. Анхаарай шүү хоёлаа за. За, ер нь ундрамын ясан тэр юунаас нь болохоор хоёлаа ээжийнх нь оронд өөрийгөө тавьж бодож үзэж байгаа байхгүй юу? Яагаад ундрамд өдөр болго авч өгдөггүй жиж дүүд нь өдөр болго авч өгöd байгаа юм бол бас л ингээд арай жоохон юм ойлгохгүй харин ундрам арай их чинь болохоор юм ойлгох чинь гэд тэгээд тэгж бодож. Ойлгож байна ундрам. Ойлгохгүй. Юу ч ойлгохгүй. Аа Ундрам нөхцөл байдлыг илүү сайн ойлгож хүлээж ав хүлээн зөвшөөрнө гэдгийг мэдж байгаа болохоор арай багт нь илүү яг хүсэж байгаа зүйлийг хийж өгч байгаа юм болов уу гинэ. Тэгэхээр нэрээ яг чи гомдож момдохоо бодохгүйгээр тэгж бодвол Би ямар ч яхаа гомддог л дээ. Аха. Тэгтээ шудраг биш санагдаад байдаг. Аха, шударга бус. Тэгэхээр ямар санагдчих вэ? Тэгэхээр заас фэйж болох бол. За. Гэтэл үгүй гэж. Аха. Гэтэл л үгүй гэсэн Тий. мэдрэмж төрж байна. Ганц удын хувьд гэр бүлд гардаг хамгийн шудраг бус байдал. Гэр бүлийн хувьд үү? Аха. Ер нь бас л дүүнаа дүү. Гэт ингээд Дүүтэй одоо- холбоотой гэж юу? Тийм. За. Тэгээ бас л ингээл тэгэл одоо ингээд дүүд ингээд ер нь амттай амттай илүү ихийг өгөөд тэгээд надад арай тийм баг эсвэл хайдаа өгөхгүй үлдээгээгүй ч юм уу. Тийм Аа, зүйл их за. тохиолддог. За үлдээгээгүй тохиолдлын хоёлын нэг нь бодоод үзье л та тэгвэл. Жишээ нь. За жишээ нь ингээд зөө. Намайг ингээд хичээлээсээ хөөж жахад тэд нар ингээд ийм чипс жигмиг гэд ийм ундаа мундаа аваад уугаад идчихсэн зөв. За. Тэгж өлдөөсөө үлдээгээгүй. Зарим нь тэр хог мог нь байгаад тэгээ би хараад надаа үлдээсэн мүү гэсэн үлдээгээгүй гэдгээд тэгээд амар уурлаад тэм үе бол маш их гардаг. Гардаг. За тэгвэл хоёлаа нэг үеийг бодож хагаад яагаад үлдээгээгүй бэ юм болоо гэдгийг тэр үлдээгээгүй хүний оронд өөрийгөө тавиад үзэхэр юу бодогдох вэ? Одоо жишээ нь ингээл үлдээ гэж бодсон ч тэгээд олоолаа болохоор булаацалтаад идээд дуусгацсан байж магадгүй гэж За боддог. бас тийм байж болно. Тэгээд манай дүү маань болохоор ингэдэг байхгүй. Анаа би танд үлдээх гэсэн. Гэтэ наа чи идчи идчи жоохон штэ гэд идцэн гэдэг байхгүй. Тэгж ярьдгийн. Аха. Тэгээд Тэгэхээр булаацалтаад тэр ид идэх гэсээр байгаад тэгээ чамд үлдээгүй гэж болох юм байна те. Мм. За тэгвэл шудраг ингээд байна гэдэг нь бүх зүйлийг шууд хэлэх гэсэн утгатай биш юм байна. Шудраг байхын тулд одоо тэр хүнийг бас өөрийнхөө ойлгох хэрэгтэй юм байна л да. Тэр хүн яагаад тэгсэн юм бол? Энэ хүн яагаад ингэж байгаа юм бол? Би энийг хэлэх үү яах вэ гэд бид нар өөрсдөө ч гэсэн шудраг байхын тулд тэр хүнийхээ тухай заавал бодох хэрэгтэй гинэ. За тэгвэл хоёлоо одоо гуруулаа нэг ийм юм бодъё л та. Найз чинь буруу юм хийцэн. Тэгээ багш чинь асууж байгаа. Чи юу хийх вэ? Найзаас эхлэе яг яагаад ийм гэж. Асууя гэж юу? Аха. За. Тэгээ за тэр бүр багш тэгээд бүр шалгаагаад байвал яг найзынхаа яг юунаас олж буруу юм хийснийг за мэдлээ штэ. За одоо жишээлбэл заяа. Манай найз нэг хүүхдийг нэг муухай үгээр доромжилчлаа заяа. За. Тэгээд яг яагаад доромжилсан бэ гэж асуунгууд тэр хүүхэд нь өөрийг нь эхлээд доромжилсан. Тэгээд өсөн бусаар доромжилсан учраас тэр хүүхэд нь зөрүүлээд байсан мэт болно штэ. Болно штэ. За. Тийм болохоор жоохон тэр зөвхөн манай найзын буруу биш. Тэр хүүхдийн буруус яг 50 50% та байгаад байгаа биз. Тийм болохоор багштай яг зүгээр л багш хэрвээ асуугаад байвал зүгээр л ойлголт баг. Түүнээс хойш бүр багш магш тийм том хэмжээний хүрээг бол тэгэл нууцлах чадах л шүү дээ. Тэгэхээр бас нөгөө ундрмын хэлдгээр шудраг байна гэдэг нь шууд яг тас хэлэхгүй яаж тэрийг хэлж илэрхийлэх вэ гэдэг нь бас ялгаатай болчлоо. Чухал болчлоо тий. Ийм юм учраас ийм юм болсон байлээ багшаа гэж хэлэх юм бол чи өөрөөр тусна гэж бодоод байна тий. Ахаа. Ганц үд яах вэ? Найз чинь буруу юм хийсэн. Багш чинь чамаас асууж байгаа. За ганц удаа чи харсан юм уу? надаас асууж юм. Тий штэ. Найз чинь чамаас асууж байгаа байхгүй юу? Энэ ингэсэн байна одоо тий. Чи хажууд нь хамт байсан гэж байна. Юу болсон хэл гэ. Чи юу их вэ? Тэгээд би одоо Найзаагаа Юу хамгаалах уу, болсныг? үнэ хэлэх үү? үнэнгээр нь л одоо хэллээ шүү дээ. Яагаад? Яг ингээд ноцтой зүйл болсон юм байна тий. Ингээд нэ хэлж болохооргүй тийм юу болсон юм уу? Тэгэхээр тэгвэл бараг худлаа ярих байх та. Харин тий чи өөрөө л миний кейсийг баяжуул заа юу. Ноцтой зүйл болсон гэвэл жишээ нь юу болсон байж болох вэ? Ноц ноцтой биш арай хэлж болохоор зүйл гэвэл юу болсон байж болох вэ? Хоёлоо төсөөлнө шүү дээ одоо. Хүүхэд аваачаа зөгц юм уу? За хөөх зөгцөн. Энэ ноцтой юм уу? Ноцтой шүү дээ. За ундрынх бол түрүүн хил амар доромжилсан байсан. Найз нь. За чинийх бол бүр гар хөрцөн заяа. За тэгвэл чи яах вэ? Ганц үдэ чамайг л хажууд нь байсан гэж ин да гэд багш нь тэгнэ шүү дээ. Одоо үнний хэлэх үү хамгаалах уу сайн мэдэхгүй л байна. Яг тэг цаг тухайд нээсэн бол яач ч мэдэхгүй бас л эргэлзэх юм болов. Тэгээд хариултаа шууд хэл. Харин үнний хэлэх үү хамгаалах уу? За найзаагаа хамгаалъя. Хамгаалъя. Тэгвэл шудраг байна гэдг нь заримдаа хэцүү юу? Хэцүү шүү дээ. Яагаад? Дандаа шудраг байгаад байна гэж бас хэцүү байгаагийнх нь шалтгаан нь юу юм бол хоёроо? Зарим нэг шудраг байгаагаас үүдэлтэйгээр хүүхдүүд нэг нэг жоохон доромжлох, дургу болох үйлдэл маань ингэж жоохон анзаарагдах гэдэг байхгүй. Тийм болохоор тэрнээс жоохон жишээ авсаад толгоон дотроос сулгацсан гэх юм уу? Аа яг тийм. Нэвтрүүлэхээс өмнө хальт ярьжсэн тийм юм. Би тийм шудраг хүүхэд байсан байхгүй юу? Тэгээд манай ангийнхан надад ер нь жоохон дургу байсан. Тэгэхээр чи сая бас тийм жишээ ярьлаа шүү дээ. Заримдаа шудраг байхад хүүхдүүд жоохон дургу байх гэдэг. Яагаад? Яагаад шудраг байгаа үед хүмүүс тэр хүн дургу байх гэдэг юм бол гэдэг асуулт гарч ирж байна те. Бид хоёрыг бодож явах хооронд ганц сууд хариулна гэж байх уу? За чи юу гэж бодож? Ингээд жишээ нь ингээд зарим нь ингээд ээж олно шүү дээ одоо. Аа жишээ нь тэр хүнээс ээж болно ингээ үний илчүүл тийх бол ингэх болов гэд айдаг тохиолдол байгаа. Тэгээд худлаа хэлэх тохиолдол маш их гардаг. Айдаг тохиолдол байгаа. Тэгээ худлаа хэлэх тохиолдол маш их гардаг. Тийм. Айснаас болоод ингээд үнний хэлж чадахгүй. Тэгээд худлаа хэлдэг тохиолдол маш олон гардаг. Би ганц овдыг яг айх шалтгааны ерөөсөө нь толгойн дотор бодоод олчихлаа. За. Ерөөсөө нөгөө нэг би сая хэлсэн шүү дээ. Анхны удаа хүүхэд үннээ хэлж яхад хүлээж авахгүй худлаа ярьлаа гэх юм бол тэр хүүхэд дараа хэлэхээсээ айгаад аа одоо би үннээ хэлчихвэл дахиад худлаа ярьлаа гэж намайг загнах юм биш үү. Тийм нэг айцтай болоод тэрнээс болоод худлаа ярьдаг. Болж болох юм байна. Тийм. Нэг шудраг байдлаа алдаж болох юм байна тийм. За түрүүнийхээ нөгөө шудраг байгаад дандаа шудраг байдаг хүүхдүүд ангийнхан жоохон дургу байдаг тухай ярьсан шүү дээ. Тэрийг яагаад тэгж бодож ийн гэсэн чинь ганц удаа хоёулаа яриагаа өөрчилчихлээ. Харин ингээд одоо жишээ нь ингээд яг буруу зүйл хийсэн байхад багш нь хэлжүүл ингээд мэдээж загна шүү дээ. Намайг загналаа одоо намайг загнасан тэрнээс болоод үнэ л хэрэггүй байсан гэ тэгээд уурлаад дургу болдог. Юу бас байгаа. Зүг зүг зүг. Тохиолдол. Яагаад гэвэл чи шудраг байсныхаа төлөө би гин буруутай болоод тий. Тэгээ багшд загнуулаад тий. Тэгээ эвгүй байдалд ороод тэгдэг учраас тэр үннийг хэлсэн хүүхдэд хүмүүс жоохон дургу байх гэдэг гэж юу. Тэгвэл яаж энийг одоо айтайхан болох вэ? Ундрам юу гэж бодож ир? Хүүхдүүд гэхдээ яагаад дургу байт юм бол? Энэ бол гэхдээ сая ганц судын гаргаж ирсэн өнцөг. Хоёулаа өөр өөрсдийнхөө өнцгийг бас гаргаж ирэл. Ганц судтай ижилхэн л өнцөгтэй л юм л та би. Ижилхэн өнцөгтэй байна. Нэг ийм өнцөгтэй байгаа юм. За жишээ аваад үзвэл заяо. За. За манай ангийн Батагийн хүүхэд байлаа заяо. За. Тэгээд Нөмөгийн хүүхэд бас байлаа. Бата Нөмө хоёр маш сайн найз заяо. За. Нийлдэг жоохон буруугаар энэ нөхдөөд. За. Тэгэл Бата Нөмө хоёр уу? Аха. За. Тэгээд Нөмгот за Заяа гэд нэг охин аюу тийм шудраг зантай хөөрхөн охин заяа өөрийнхөө. Тэгсэн чинь тийм Бата Нөмө хоёр хүүхэд дээрлэж яхахыг Заяа очиж тарчлаа. Дээрлэж яхахыг. За. Тэгээ багш магш нь ингээ асуугаад ингээ сургуульд арай баг мэдгдсэн заяа. Тэгээ багш магш нь асуугаад яг юу болсон юм бэ гэд. Заяа ингээд үннийг зөвөр тайлбарлаад хэлсэн хэлж байгаадсандаа ингээ багш нь загна штэ Бата Нөмө хоёрыг. Тийм учраас энэ нөхөд үнэн тэр Бата Нөмө гэдэг хоёр хүүхдийн тархин дотор нэг ийм бодол байгаа байхгүй. Энэ нөхөд худлаа яриаггүй үгүй ярьсан байсан бол би ингээ загна болохгүй байсан. Тийм болохоор тэр хүүхдээс болж тэр хүүхд одоо заяагаас болж загнуулсан. Надаас би ийм буруу юм хийсэн болохоор загнуулсан гэдэг утгаараа биш. Энэ заяа багшид хэлсэн болохоор би загнуулж ийн гэдэг утгаараа хүлээж аваад. Тэгээд дург болох гэдэг. Гэж бодож байна. Бас гоё өөр өнцөг байна. Өөрийнхөө одоо буруу зүйлийг хүлээн зөвшөөрөхгүй энийг мэдгдсэн хүн нь тэр хүн учраас гэд тэр хүнийгээ буруутгах гэдэг тий. Зөв зөв. Би болохоор ингэж бодож байна. Намайг шудраг байхад дургу байсан шалтгаан нь би аль аль талыг нь бодохгүй шууд хэлж байгаа миний бас тэр нэг өнгө хайсан арай буруу байсан юм болов. Одоо жишээлбэл намайг ингэ хэлчвэл Нөгөө хүмүүс маань ямар байдалд орох уу гэдгийг би бас тодорхой хэмжээнд бодож үзэх ёстой гэж бодож байна. Тэгэхээр шудраг байна гэдэг нь одоо ингээд үнэн бодит байдлыг шууд хэлнэ гэдэг нь зөв боловч ямар үед Яаж яаж хэлэх үү, тий, тэр хүмүүс намайг хэлсний дараа ямар байдалд орох юм, тий, тэднэрт ямар хүнд хэцүү зүйл буцаад тохиолдох юм гэдгийг бодож үзэж хагаад тэгээд яаж хэрхэн хэлэх вэ гэдэг нь шудраг байдлын гоё юм нандин чанар юм болов. Энэ шудраг зан чанарыг гоё өнгөлөх зүйл нь тэр юм болов. Тий. Тэгэхгүй өстой хинхэг царайлал очиол, тий. Багшаа, тэдний Амар ангийн шудраг хүүгүүд царайлаад. Тий, багшаа, тэдний ангийн хүүгүүд одоо, тий, манай хүүгүүд очиод тэднийг зодчлоо гэд хэлэнгүүт чинь багш шууд за бөө юм болсон юм байна гэл очиод нөгөө хэд чинь загинчин штэ. Тэгэхээр чинь ингээд арай л бас юу болсон, бүх зүйлийн учрыг ойлгож таньж мэдснийхаа дараагаар хүн яаж хэлэх ёстойгоо өөрөө сонгох ёстой болов уу? Аха. Одоо жишээлбэл Батан намаа хоёрын, тий, дээрлэгсэн шалтгаан нь яг юунаас болсон юм бэ? Гэж хэлж байна шүү дээ. Одоо жишээлбэл, тий, Батан намаа хоёрын тэр дээрлэгсэн хүүхэд нь за Аа за, совд гэдэг охин байлаа заяа. За яа, сов Батан намаа айгу харцал сайтай тийм ээ. Тэгээд совд гэдэг охин байлаа. Тэр охин магадгүй тэр хоёрыг янз бүрээр хийсэн ч юм уу, те. Ямар нэгэн шалтгаанаас болоод тэр хоёрыг өмнө дээрлэгчээсэн ч юм уу, те. Тиймэрхүү байдлаас болж энэ асуудал үүссэн байх болцсон учраас яг аль аль талнаас нь яг юу болсон бэ гэдгийг яг оновчтой шийдвэрээр явахгүй бол одоо жишээл Бата намаа хоёр дээр ясан ч ихтэй наа чи өөрөө ихэлсэн, наа чи бит хоёрыг эхлээд өчсөн, те. Тэгэл гисэн чинь совдан ингээд би эхэлж тэгжсэн юм а гэдгийг нууцлаад, те, энэ хоёр намаа зүгээр ээж ах чинь гэсэн. Тийм байвал хоёр талаасаа гоё шудраг үннээ тэр хүндээ хэлээ зүгээр ойлгуулчих юм бол асуудал зүгээр зөвлөнөөр шийдэгдэх юм болов гэж. Тэгвэл бидний нөгөө амьдралд байх шудраг гэдэг зан чанар бидний харилцаанд бас сайнаар нөлөөлнө. Нөлөөлнө гэсэн. Яг үнэ. За, гэтэл хүүхдүүд ингэж бодд юм байна л да. Хамгийн шудраг бос хүмүүс явж явж насанд хүрсэн хүмүүс гэж бас боддог гинэ. Том томчууд хамгийн шудраг бус байдлыг гаргадаг гэж үздэг гинэ хүүхдүүд. Шудраг бас. Аа, тий, тий. Энэ дэмжиж чинь. Яг ингээд тхийн баг ойлгомжтой байгаа юм. Яагаад? Томчууд ингээд ихэнхдээ ингээд одоо нууц мууцын зарим их ах нар нь ээж аавд нь хэлээд, тэгээд ээж аав нь тэгээд загнаад, өвдөөсөө юу болсныг асуухгүй, сайн лавлаж асуухгүй, тэгээд шууд загнаад идэг болохоор шудраг бус гэж боддог байж болно. Юу болсныг нь сонсож асуухгүй шууд загнаад байдаг болохоор шудраг бус ханддаг гэж гэдэг бодол нь ихсдэг юм байна, тий. Тийм аав ээж хэрэг байвал юу болсныг нь асуухгүйгээр загнадаг, дайрдаг. Олон байгаа. Олон байгаа. Манай хуучин ангаас хийхэд л зүгээр нэг л хүүхэд миний Түн мэддгээр ойлголт. миний мэддгээр бол нэг л хүүхэд байгаа байхгүй юу? Тэр нууцлдаг хүүхдүүдийн ард яг ямар эцэг их хүлээж байгааг бид нар мэдэхгүй шүү дээ. Тэгээ тэр хүүхэд яг ингэдэг байсан байхгүй юу? За. Жохон ингээ найзууд нь ингээ эрэгтэй хүүхэд найзуудтайгаа ингээ жохон нийлээ тоглолцсон. Тэгсэн чинь ингээд ээж нь загнаад эхэлсэн заяа. Тэгээ тэр хүүхэд болохоор өөрөө тоглоё гэж хэлээгүй. Найзууд нь ингээ жохон тоглолцъё, ингээд чи өнөөдөр энэ одоо юу, за, тэр хүүхэд өнөөдөр шагнал авлаа гэж бодлоо л та. Тэгээ чи өнөөдөр шагнал авсан юм чи гайгүй л үү, ингээд жоохон тоглолцоо, чи тоглодоггүй юм чинь гоё хамтдаа цаг хугацааг өнгөрөөё гэсэн боловч тэр хүүхэд гэрте очсон чинь ээж нь чи гадуур тэнлээ, чи одоо тий өөр болохгүй хүүхдүүдтэй нийллээ гэдэг ч юм уу. Тиймэрхүү ямар нэгэн хариулт сонсолгүйгээр гэх юм уу. Тийм ээ. Тэгвэл нөгөө ойлгодог гэдэг зүйл эцэг эхчүүд хүүхдүүдийг ойлгодгүйгээсээ болоод шудраг бус байдал үүсдэг. Шудраг бус байх нь илүү их гарах гээд идэг. Аха. Тэр багшаас тэгвэл магадгүй та хэдийн саналыг сонссон бол шудраг бус үйлдэл гарах нь Бага. Багасна. Багасна, тий. За, тэгвэл томчуудын магадгүй биднийг сонсож чаддаггүй байдал нь, хүүхдүүдийг сонсож чаддаггүй байдал нь энэ зан чанар алдагдахад хүргэдэг юм байна. За, тэгвэл хүүхдүүдийн хувьд бас шудраг байх нь хэцүү юу? Жохон хаяа хэцүү байдаг. Тийм, ер нь ингээд жишээ нь одоо Ингээд одоо жишээ нь ингэж аахгүй юу? За. Нэг хүүхэд намайг мөргөөд тэгээ замаа хараачаа гэж зангилаа зав. За. Тэнгуут нь чи яаж аа ингээ би санаангүй мөрөгцөн штэ. Чи өөрөө замаа харахгүй яасан бэ гэд яасан. Тэгсэн тэр хүүхэд ингээ муухайгаар хэлээд хаана болоод би зөрүүлээд хэллээ гэж бодъё зав. Тэнгуут багш яг тэр үед нь хараад чи яагаад муухай үг хэлж байгаа юм бэ гэд яг үнэ хэлээрээ гэд тэгээд би ингээд хэлэх гэхээр нөгөө хүүхэд бас цаанаас үгүй эн чи хэлсэн эн чи өөрөө хэлсэн гэд тэгээд би ингээд мэдээч өөрөө үнэ хэлхийг хүснэ. Тэгээд одоо тэгэхээр яг юу Нэг гэх юм тэр бэ? өгöd хажуунаас нь хүчлээд тахаар багш нь итгэх итгэл нь жоохон муурах гэж бодож байна. Муу юм уу асуудаа. Юу гэж хэлж болох юм? Ер нь ёо нэг санаа орж ирэхээ бэлчиж. Нэг ингээд цаанаас нэг жоохон сэдвээсээ өөрчлөгдөх гээд нэг Юм шиг санагдаад байна уу зүгээрээ. Гэхдээ яг чамааг хэлэх гэсэн зүйлээ хэлэх гэтэл яг хажуунаас нь ингээд хүн ингээд дайраад тахаар бас тэрийг илэрхийлэхэд хэцүү байдаг юм болов уу? Тийм. Түрүүн ундрам жоохон хэцүү байдаг гэсэн чи тээ. Яагаад? Гэхдээ тэгэл бас яг саяын жишээтэй адилхан хаяа шудраг байхаар зарим хүмүүсийн жоохон дург болох гэдэг юм уу? Нэг түрүүний ярьсантай адилхан юм. Аха. Гэхдээ бид нар энэ шудраг байх гэдэг зан чанарыг уг нь алдаж болохгүй. Тийм нөгөө нандин чанар байгаа даа шүү дээ. Чухал гэх юм уу? Хүн болгонд энэ чанар байхгүй байх юм бол бид нар одоо шудраг байхаа болчих юм бол биднэрт бодит үнэн гэж байхаа болчих. Дандаа нэг худлаа зөхөөсөн. Тийм. Тэгэхээр энэ зан чанарыг бид нар уг нь төлөвшүүлмээр байдаг. Тэгээд төлөвшүүлье, энэ зан чанарыг гаргая, илэрхийлье гэсэн чинь амархан биш байгаад идэг. Тий. Яаж суралцах вэ? Та хэдэд ингээд бис энэ хүн шиг л ийм гоё шудраг хүн болох юмсан. Энэ хүн шиг л байх юмсан гэд яг энэ шудраг зан чанар дээр, шудраг байдал дээр тэгж үлгэр жишээ харж исэн ч юм уу? Эсвэл хараад ийм л байх ёстой мэн гэж бодож исэн тийм тохиолдлууд байгаа болов. Манай нэг би нэг найзтайгаа явж исэн чинь гудамжинд төрсөн ах эгч хоёр. За. За. Нэг тэр ах эгч хоёр ингээ хоорондоо юуцаахгүй нэг санаандгүй мөрөлцөхгүй юу? Тэгэл ингээл нэг нэг рүүгээс чи намайг яагаад мөрөлж байгаа энэ төр гэл. Таньдаггүй хүмүүс зүрж Тийм таньдаггүй хүмүүс. За. Тэгэл нэсэн чи эрэгтэй нь болохоор тэгж яахгүй. Уучлаарай ингээ би ингээ санаандгүй харахгүй явж байгаад мөрөгчлөө. Тэгээ ингээ чи яас ингээ өөрөө ингээ уцаа жоох ингээ оролцуулчихсан чиний ингээ буруу жоохон байгаа юм шүү гэдгсэн чинь тэр ихтэй. Би өстө замаа харсан чи өстө хараагүйгээс болоод намайг мөрөглөө энэ төр гэл. Тэр ах зүгээр ойлгуулах га зүгээр ойлгох гээд тэ эрэг сэтгэгдэлээр зохицуулах гээд үзээд байгаа штэ. Тэсэн чинь тэр их чинь ингээ бүр ингээ сөрөг энерги оруулж ирээд. Би тэгээгүй чи тэгсэн. Дайраад. Тийм дайраад. Сөрөг энерги гэдэг дайрах нь хэлж байгаа юм. Хүлээж авч чадахгүй юу? Тийм хүлээж авч чадахгүй. Тэг хүнлэнгөөс харахад яавал зүгээр юм шиг санагдав. Хөндлөнгөөс харахад нэг нэгнийхээ буруу яг өөр өөрсдийнхөө буруу хүлээгээд нэг Шударгаар нэгнээс гэдэг. уучлалт гуйгаад зүрхэн бол ядаж л Дээр гайгүй тийм. За тэгвэл шудраг байх гэдэг нь их олон янз юм дээр гарч ирэх юм байна тий. За тэгвэл бид нарт шудраг зан чанар их чухал гэд тий. Тэгсэн хэрнээ хэцүү байдаг. Тэгтээ бид нар бас заримдаа чаддаг. За тэгвэл ингээд чи шудраг байсныхаа дараа ингээ бүр өөртөө ингээ баярлаад, талархаад, бахархаад тий. Хэвээ би тэр үед энийг хэлж чадсан, хэцүү байсан ч гэсэн би энийг хийж чадсан, хэлж чадсан гэж шударгаар хийсэн үйлдэлтэй бүр ингээд өөртөө бүр баяртай байсан удаа. Байгаа болов. Байгаал гэхээр санахгүй байна. Би санахгүй нүү. За ганц удаа өнөөдөр санаа орж ирэхгүй гэсэн. Санаа орж ирэх нүү. Бараг асуултаа мартах гэдэг. Яг ингээ баахан бодол бодогдоод. Бодол бодогдоо. Тэгэхээр чи хоёлаа төвлөрөх гэдэг юм шүү дээ, тий? Attention буюу төвлөрөх гэдэг зүйл. Өөрөөр хэлэх юм бол хэлж байгаа зүйлийн үгийг одоо бодно гэсэн үг. За тэгвэл хэрэг тийм зүйл ингээ байхгүй бол гурлаа хамгийн сүүлд нь тэгвэл томчуудыг одоо шудраг байх байдаггүй илүү их хүүхдүүдээс илүү шудраг байдаггүй гэж хүүхдүүд үздэг гэд би нэг юм хэлсэн шүү дээ, тий? Тэгвэл жишээ нь юун дээр ядаж шудраг байгаасаа гэж та нар бодож байна. Заавал өөрийнхөө аав ээж багш дээр бодох шаардлагагүй шүү за. Заавал өөрийнхөө жишээн дээр биш. Ядаж л томчууд юун дээр шудраг байдлыг гаргаасаа гэж бодож байна. Хүнийг сонсож буруугаа хүлээж сурах юм болов уу? Одоо жишээлбэл саяны зүгээр жишээ авах бол саяны тий ингээл миний харсан мөргөлдсөн хоёр ах эгч хоёр нэг нэгнээс уучлалтгүйгээд өөрийнх нь буруу хүлээгээд зурсан бол ямар ч асуудал үүсэхгүй. Тэгэхээр ядаж сонсдог болоод тэгээд томчууд ч гэсэн өөрийнхөө буруу зүйл ах юм бол буруу гэдгээ хүлээн зөвшөөрөх юм бол ядаж л шудраг байдал нь сайжирна гэсэн. Аха. Тэгээсэ гэж хүсэж байгаа юм байна тий. За манай сонсогчид бас тий хэрвээ эцэг их ах их хин нэгний тий ах их эцэг их байгаа шүү дээ. Тэгвэл бусдыг ингээд сонсож чаддггүй бас та яг өөрийнхөө ямар үйлдэл хийснээ хүлээн зөвшөөрөөд яг шударгаар уучлалт гуйдаг ч юм уу тий хилдэг ч юм уу тэгж чаддггүй гэдгээс өөрөөсөө асуух юм байна. За тэгэх юм бол энэ маань эргүүлээд хүүхдүүдэд бас шудраг байвал ийм гоё юм байна, ингэх ёстой юм байна гэдэг тэр зураглалыг бид нараас харах боломжтой юм шиг. Аха. Тийм зурсыг ингээд тэр хүүхдүүд рүү ингээд илгээж идэг байхгүй. Одоо жишээлбэл тэр миний гудамжинд зөрсөн ах ич хоёр за нэг нэгээ бас санаандгүй мөрлөлөө. Эсвэл гутлан дээр нь санаандгүй гэж хэлээ. Оо уучлаарай миний буруу гэж зөрсөн бол ингээд юм эргээр хүлээж аваад бусдыгаа сонсоод буруугаа хүлээж уучлаарай гэдэг үг хэлж сурах юм бол ер нь бол юм гоё илдэг те юм гоё яаж харагддаг юм бэ? Нэг л тийм хүний сонсож чаддаг шудраг хүмүүс нэг л цаанаасаа л ингээл гэрэлтээд идэг да. Яг тийм харагдах юм байна да гэдэг зурвас шууд ингээл над руу ирж байгаа аахгүй. Тийм болохоор энэ зурвасаар дамжуулаад би том болоод яг тийм хүн болохыг хүсэж мөрөөддөг болох юм. Үлгэр жишээ авах ч юм уу. Үлгэр жишээ авдаг. Түрүүн манай ихт үлгэр жишээ орж ирэхгүй байсан шүү гэдэг. За тийм жишээ авсан хүн байна уу гэсэн чи ямар ч жишээ орж ирэхгүй байсан шүү гэд тэ. За хэрвээ одоо миний хувьд болохоор ингэж ядчих. Хамгийн түгээмэл гарч ирдэг. Хүүхдүүдтэй их уулздаг шүү дээ тий. Манай хоёр санаж байгаа л. Тэгэхээр нөгөө нэгийг насын баг гээд эсвэл дүүгийн гээд эсвэл нэгийг ах нь эмчин, эгч нь эмчин гээд тэгэхгүй ялгуулан гадуур. Одоо тэгхгүйгээр за ээжт нь одоо 20 сая төгрөг байна. За энэ мөнгийг одоо тий бид хоёрыг өөршөөхөө дуртай амиг аваасаа гэж хүсэж байна. За тэгтээ та хоёр заавал нэг нь ах нь эмчин гээд дүүдээ илүү их юм авч өгөх биш те. Эсвэл нэг нь эгч нь эмчин илүү их зүйл хэрэгтэй гээд авч өгөх биш. Яг энэ мөнгөөр одоо өөрсдийнхөө хэрэгтэй зүйлээ аваараа. Заавал 10 10 мянга биш ч байсан байж болно те. Аа гэхдээ та хоёр өөрсдөө тохиролцоод яг энэ дээр өөрсдөө зарцуулаараа, шийдвэр гаргаараа, өөрсдөө хэрэглээрээ гэд яг ижлэхнийг өгөх ч юм уу эсвэл сонголтыг өөрт нь үлдээгээд шудраг хандвал болж гинэ. Болно. За тэгхгүйгээр ах нь нэмчин, эгч нь нэмчин, тэ чи насаар том юмчин гэж Чи дүүн нэмчин. Эсвэл чи дүүн юмчин гэ тэ аль нь ч хийсэн хэцүү юм шүү тэ. Аха тэгхгүйгээр бид нэр хүүхдүүдтэй ч гэсэндээ шудраг хандах боломжтой. За нэвтрүүлэг өндөрлөх цаг болсон байна. Манай ганц увдад юу хүсэж байна? Томчуудаас шудраг байх тал дээр юун дээр? Хүүхэд ялгуурлан гадаахгүй байхыг л хүсэж байна. За хоёлаа яг тэрэн дээрээ нэг жишээ яриад тэр нэвтрүүлгээ тусгаж ялгуурлахгүй гэдэг дээр. Ингээд одоо жишээ нь багш штэ юм. Нэг юм шалгалтан дээр муу авсан хүүхэд байгаа зөө. Тэгээ хажууд нь амар сайн 100 авсан тийм хүүхэд байгаа. Тэгээ тэр хоёр ингээд жишээ нь ингээд багшаасаа ингээд юм гойж байгаа хгүй юу? Жишээ нь багшаа юу гэмдэ? Яах вэ? Энэ бодлогыг заагаад өгөөч гэдэг. А тий. Яг ингээд би энэ бодлогыг ойлгохгүй байна. Та заагаад өг гэхэд нь багш нь за чи шалгалтан дээрээ сайн авсан юм чи өөрөө ойлгоо бодож байгаа. Би арай муу авсанд нь туслаад хийгээд тийм туслана. Эсвэл шал эсрэгээрээ шалгалтан дээрээ сайн авсан дээр нь заагаад чи өөрөө бодоод 100 авчаад надаас асуугаарай гэх ч юм уу тий. Тийм ингээд ялхан гадуурхахгүй байхan л ингээд чухал ахгүй. Ижлэхэн хандах нь чухал тий. За энэ зүйл дээр анхаарах нь. Харин миний хувьд болохоор шудраг байна гэдэг нь зүгээр нэг шууд үннийг хэлэх гэсэн үг биш. Харин бусад хүмүүсийг ойлгож, бусдын нөхцөл байдлыг нь харж, бодитоор харж, тэгээд аль нь илүү үнэн бэ гэдгийг мэдрэх, анзаарах, тэрийг илэрхийлэх нь илүү чухал юм шүү. Тэгээ ялангуяа насан туршид хүүхдүүдэд ийм сайн нөлөөг өгдөг байгаасаа гэж хүсэж байна. Гэр бүлийн радио 104.5 амьдралын өчгийг хүргэлээ. Өнөөдөр бидэнтэй хамт манай 6 дугаар ангийн сурагч Гансууд болон Ундран байлаа. Та хоёртаа баярлалаа. Баярлалаа. За, тэгэхээр шударга байдал гэдгийг бид өвлгөрлөх нь байна. Бид харуулах нь байна. Бас бид нар илүү бодтойгоор мэдрүүлэх нь илүү чухал ах нэ. Сонсогч нартай хамт найруулагч Мизөө, хөтлөх сэтгэл зүйч гэрлээ байлаа. Түр баяртай. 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 Ирээд буцах богинохон цаг хугацаанд хамгийн түрүүнд өөртөө таалагдж амьдр. Тэгж байж л өөрийгөө ч бусдыг ч хайрлаж чадна. Сэтгэл зүйн боловсрол олгох амьдралын хүчийг нэвтрүүлэг танд хүрлээ.